Hi guys, өнөөдөр Ингээл би ханиад хүрсэн байгаа. Тэ. Йоо. Аймар ханиад хүрсэн. Биш. Тэгээд хоол хийдэг ч болоосай, хоол хийсэн ч болоосай, зааж хүнс байхгүй. Тэгээд унтаад амраа. За, миний Roblox яач юу? Аа, орж шээ. Ингээл манай ахмад чинь. Яваар, яваар, яв. Жунгон. Яваач. Зэрэг оръё. What the fuck? 1 2 3 ия. Энд нэг хараалтай хүсэн очие. Oh my gosh. Би энэний цаана юм дуугараад байна гэж мэдсэн юм аа. Бид нар одоо яах юм бэ, тэгээд юу хийх юм бэ? Эндээс нэг нүүрс авчлаа тий. За, бид нар Би өнөө гэж бодож байна. Өөрсдөө юмаа жолоодоод Breaking тэр болчих. Тэр мангасны хоол олцоох юм байна л да. За, одоо өөрсдөө эдгээ жолоод идэв. Болохгүй. Капитан алга болсны дараа 3 хоног өнгөрчиж. Тэгээ 3 хоногийн тэр орой. Үгүй, бид нар яаж өөрсдөө хоолгүй ингэж аймар удаад байгаа яг үнэндээ. Яаж зэрэг. Пүү, юм сонголт. Яаж. Guys, энэ аймар гацаад байгаа болохоор болохгүй байна. Би энэ Roblox-оор түр гараад гэж юм. Oh my gosh. За, тэгээд нэг ап татаад би энэ Roblox-оор гацдаггүй болгоод гацдаг ч магадгүй, мэдэхгүй. За, тэгээд За газ гацдаггүй болгочлоо. За, тэгээд одоо тэр тэгээд тоглохгүй болохгүй да. юм нөгөө юу лээ? Short Creepy Star тоглоё. Сайн байцгаана уу, Монголын Roblox-чууд, миний channel биш. Story ингээд шууд эхэлцгээе. Юм арга бол байсан миний энэ тоглолт. Midnight Hotel. Энийг тоглоё. Short Creepy Story. Амьтан өөрчлөлийн төв. Канада. Та нар шинэ амьтан шиг байна. Канада гэдэг. Чиний уулзсан хамгийн түрүүхэн доктор байна би гэнэ. Хүмүүс энэ газрыг өөрчлөлтийн амьтан өөрчлөлтийн төв гэж дууддаг. Би Сьюзи гэдэг хүн надад орсон. Энэ газрын хүн тэр. Тэр миний ярьсныг ойлгодоггүй. Надад итгээрэй, би туршиж үзсэн. Тэр надад сайнаар ханддаг. Худалч хүмүүс бол тэжээнэ. Байгаа. Чи яг л энд. Үзье. Энэ эрэг олон шиг энэ өвчлүүлж ах шиг байна. За, Buddies зочин ирсэн. Сайн тэжээвэр амьтан байхад хэвээрээ ярина эвгүй байх. Оо, Granny миний sweetie. Намайг Gertrude гэдэг. Би чи намайг Granny гэж дуудаж болно. Well, сайн уу, Granny? Та өнөөдөр амьтан үрчилж авмаар байна уу? Мэдээж хэрэг. Би тэжээвэр амьтанд хайртай. Так. Тэгвэл намайг дагаад яваарай. Энэ бол Canela. Энэ бол Боор. Энэ бол Өнөөдөө. Энэ бол Ингүнэ 45. Энэ бол Итэт. Энэ бол нэрсээ бич бол 1 2 3. Энэ бол Midnight. Энэ бол Audrey Heart 16. Энэ бол Slicer. Тэр үнэхээр ширүүн. Энэ бол бидэнтэй өнгөрүүлэх түүний сүүлчийн 7 хоног. Одоохондоо бид нарт байгаа бүх амьтад бид бас бүгдээрээ үзэсгэлэнтэй юм аа. Та алийг нь гэртээ авч явмаар байна? Пөх. Бүгдийг нь бараг. Би энэ эдгээр амьтдыг авч явна. Wow. Та бүгдийг Ooh, what the fuck? аргалж чадна гэдэгтээ итгэлтэй байна уу? Ийм ээ хонгор минь. За, тэгвэл ингээд шийдэгдэх шиг боллоо. Грэнигийн тракийн хойно ороорой гэнэ. Гэртээ харих цаг боллоо. Аа, би тоглоё. Энэ тэгвэл эм гацчих. Гэрээр яваад нь танилцаад. Мэдэхгүй, ингээ миний утсан юм шиг ингээ гацаад идэм аа. Чи амьтдын унтдаг өрөөг олно. Та нар шинэ амьтад юм шиг байна. Тавтай морил. Ха ха, тэнэг муур. За, тэр ч яах вэ? Надад чиний тусламж хэрэгтэй байна. Би чамтай орой ярья даа. Орой болчихлоо. Манай Грэни унтах чинь. Орой болгон Грэни унтахаар явхад энэ гэр жоомоор дүүрчихдэг. Жоомо ээв. Чи тэднүүсийг алахад надад туслах хэрэгтэй байна. Тэднүүсийг нисэхэд хүрэхгүй байхад л болно. Биднүүсийн цаг ирлээ. Цэргүүдээ, энэ гэрээс талхны үүрмэгч үлдээлгүй бүгдийг нь аваарай. За. Нүхнүүд хазааж иж байгаа нь нүхнүүдийг хазааж иж нүхнүүд нүхийг тасралтгүй хазааж иж тэгвэл зүгээр. Чи өөрөө хазаа. Вау, чи бүх жоомнуудыг алчлаа. Юу баахан чимээ вэ? Грэни уурлачихлаа. Чи гялс буцаж хүрч ирээд унтсан юм шиг жүжиглэсэн чинь дээр дээ. Цэг цэг цэг. Oh my God, бай. Oh my God. Дахиад муухай зүйл юм шиг байна. Well, бид нар одоо энд гацчихлаа. Ха ха, гацчихсан. Чи агнаж чадахгүй. Чамд хийх илүү дээр зүйл байхгүй гэж үү? Явж гэрзээний нугас агна. Ха ха ха. Бид нар тэр нэг юм За, би бол ингээд гол явчихсан. Одоо сонголт хий. Тагтааны хойноос явах, тагтааг үл тоох. Тагтааны хойноос явахыг сонгочлоо. Тосгоныг онгойлгох гэж байна. Чи намайг Чам шиг их биш. Ээ, тэр юу? Тэр юу болчих вэ? Бид нар олон бид нар яагаад энэ тагтааны хойноос явж байгаа шал тэнэг санаа. Эндээс гарах ямар нэгэн арга олох хэрэгтэй. Бид нар буцаад дэлхий рүү явах хэрэгтэй. Хаалга нь түгжээтэй байна. Бид нар. Миний түлхүүр, ха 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 ха. Хөөе, бид нар наад чиг хэрэгтэй. Оо, чи үүнийг хүсэж байна уу? Би чамд хэлчихье. Миний гэр бүл мөнөсөж байна. Бид нарт хоол хэрэгтэй. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Ай, биш. Андууралах шиг байна даа. Муурч болгоныг агнадаг юм. Үхчихээ. Сая үхчихээ. Чи миний гэр бүлд юу хийчих вэ? Энэ бүр чи намайг. Баярлалаа. Үүний дагуу гарч. Эндээс гарч чадна. Гүйл нэмэгдэж байна. Алхах. Байж та гэж миний би хэрэгтэй байна. Ок. Чи юу хүсэв? За, яг би ч Энэ шиг тэгж хоногт бид нар юу хийдгийг хэзээ бид нарыг авардаг. Үгүй ээ, Боб. Бидний надад ирсэн шүү дээ. Бид нар тэднүүсийг хөөдөг. Тэгээд иддэг. За, тэгээд бодоод өгөхдөө миний бичлэгний хугацаа дууссан байна. Тийм болохоор бичлэг өндөрлүүлье.